Ана продюсерт уцар ирэхэд би амар хайсан. Ягаад? Би амар баддаг болохоор ярьж. Үгүй. Үгүй шүү. Хөрх юм байна. Үгүй, манай продюсерт. Хөрх. Эвэл бодож үз. За, hi you at on. So, одоо манай YouTube podcast-ийн season 1-ийн 3 дахь дугаар эхлэх бэлэн болсон байна. Аа. Анхнаасаа ингэж хөөрөхгүй л олоо л бас хэцүү шүү дээ. Тийм үү? Гэтэ бит 2 сая гайгүй зураг эхлэхээс өмнө нэлен гайгүй танилцсан болохоор гайгүй авчих واخа. За, hi you at. 50 даа. Чаар юу вэ? Оо 50 дөө байж лээ. За, за амдрал. Гэтэ нэг юм spoil чод бид нэр season 1-ийг бүтэн нэг өдөр бүгд нь бичиж байгаа. Хэлчихвэ нэг. Өмнө нь би нөгөө нэг 3 дугаараа биш ээ 2 дугаараа бичсэн байгаа байхгүй юу? Одоо чи 3 санаа байхгүй юу? Одоо үнэхээр ярих юм дуусах юм гээд байна. За дагасан дагасан. Окей. За чи өмнө нь ингэж подкастт орж лөө подкаст нэг ярээний юм ч юм уу? Подкастт орж байгаа үгүй нэг ярилцлага асуултанд орж ирсэн. А ёлогийн тийм. Тийм ёлогийн асуулт орчихсон. Ямар хуу явдаа нэг тийм ярээ гэдэг юм. Тэр жоохон Тэ үзээ. Сүү байсаа. Тийм үү? Тий. За одоо бүр хэцээ байх болно. За баярлалаа. За ингэсэн. Манай YouTube-ийн Instagram дээр чамаас одоо фэнүүд чинь чамааг үзэх дуртай сонсох дуртай хүмүүс чинь асуулт асуух боломжтой байхгүй юу? За. Тэгээд тэр асуултуудаас хойлоогоо хариулаад явж болно. Эсвэл бол чиний яг нэг хүсдэг энийн талаар ярих юмсан гэдэг ч юм нэг тийм сэдв байх юм бол хоёулаа сайхан базаа ирж болно. Брэнд нэг сонгоё. Тэгээд асуултаас эхлээд явчих юм. За зүр шууд нэрийн асуултанд хариулчих тий. За тий. За одоо хүлээж байгаа юм. Хамгийн их ирсэн асуултыг хэлэх үү? За. Хоёр асуулт байгаа юм байна. За. Нэг дэх асуулт нь чиний өндөр хідвэ. Хоёр дахь нь эсэлтийн ерөнхий шалгалт хэр байсан бэ? Аа за. Эхнийх дээр нь болохоор би бол 2 метр. 2 метр. Метр, метр 64, 65, барыг 60. Тэгээд өөрөө тийч хэмждэг юм уу? Үгүй, сургуулийн юугаар л тэрнээс тэрэн дээр нэг жоохон нэмээд ингэж хэмждэг юм шиг ингээд ингэж явж байгаа ингээд цогцдог. Аа, цогцтой. Тэрнээс 1.64 мөрүүлээс. Би ч нэг одоо хийдэм байл. Би бас намхан. За хэлээх. За ээш хэрвэ элсдэй ерхий шалгал. Ээш үү, ээш. Билдэгшнэ. Би ч билдэггүй. Би ч билдэг орж ирсэн санаж. Тэр гараагүй тэгээд яваад тэр гайгүй. Гайгүй. Яа гэсэн үлээ. Монгол хэл, англи хэл, нийгэм ухааны математик үгүй. Математик үгүй. Манайх яг миний өгчсэн үед би чинь 3 жил юм эсвэлөө. Тэгээд заавал математик юу нэ мэдэхгүй байсан ч өгч хэрэгтэй гэж бодоод ер нь багш нар ч тэгжсэн юм манай ээж гэсэн тэгээдсэн. Тэгээд бүр ингээд 3 сар 4 сарын өмнө математикийн сургалтын суусан гэж бодоод. Тэгээд бүр алаад байсан заа. Би бүр солиролоос сураад байсан аахгүй. Хичээл тараад сургалтанд сууснаа амар билж байгаа л магаш нэрэл хичээл дээр алаадсан аахгүй. Манай багш биш хүү эсвэл од л хичээстэй цорч морч гэлээс аахгүй. Тэгээд яэшлогоо орваа би бүр бодоол байсан заа. Бүр ингээ хариугнд гаргаад зүг тараад дугуулаад ингээ бодоол яадсан аахгүй. Тэгсэн чинь 600 өрөг шв. Өрөөгүй юу? 500 идэлхсэн шв. Тэг надаа. Тэг чи ер нь хүнд гээд математик сонгоо юм. Уггүй миний сонгосон мэрэгчлэлд угсаа математик хэрэггүй байсан. Би тэгээд нөгөө математикийн багш эдэрт бас хүндрэл учруулмааргүй байсан. Тэгээд зүгээр л нөгөө сэтгэл судлалын чиглэлээр явна гэдээ угсаа шийдтсэн байсан. Найс сэтгэл судлал сонгосон. Найс аль сургууль вэ? Хүмүүл явахаа нэг сургалтар та. Хүмүүл. Айлаа зөвхөө. Хойлоо. Өмнө нөгөө нэг цогцоох байх тай. 4 сая тэнд цогцсон л та. Тэгээд жоохон наастрыг ойлсон. Уулын амьсгалтад цогцсон. Сайн амьсгалтад цогцсон. Гэт ухаараад та ирчихсэн. Хойлоо хүмүүл. Би хүмүүлэгт нэг жил сурсаахгүй. Тэгээд одоо яг хуваараа хилээ судлаад яг өөр усаа сурах бодолтойгаа. Тэгээд хүмүүлэг нийсчээ сурахад бол үнэн гоё юмсан. Тэгээд нэнэ зүгээр би хүмүүлэгт орсон гэхээр зүгээр огшоод таарчихсан. Нэг тийм хос. Гэтэ сэтгэл судлалын чиглэл ямар үдэг нь бол битгэн. Гэтэ хүмүүлэг болгоё юмсан надлаа. Би ч тэгээд юу гэсэн юм? Математик өгснөө, нийгэм өгснөө, англи хэл өгөөд, монгол хэл өгөөд ямар их юм өгсөн бэ? Тийм их юм өгсөн баг. Тэгээд англи хэл амар гайг байсан хгүй. Тэгээ шууд юу л гарцсан гэж. Аа. За, нэг тийм байна. Тэгээд яэш өгч яахд хөвчлөлтэй тохиолдсон уу? Хөвчлөлтэй тохиолдох. Аа. Гайгүй мэн үү? Них амир сүртэн мөртэй юм болоо. Зүгээр сайн энэ жилийн яэш нэг жоохон бодлантай. Тэрэн дээр нэг хамтдаа жоохон стресстэй. Тэр жоохон. Жоохон стресстэй. Тэгээд одоо тэгээ яах нь вэ? Манайх яах гэж тийм дээ л гэж бодсон доо. Тийм үү. Ингээд шууд хангах бүксэн биз дээ, тийм.
амар хол хол зайд өгсөн үү? Тийм. Угаасаа жоохон пандемик өвчин зовлонтой байгаалаар. Угаасаа тийм хол өгдөг байсан юм уу? Нэг амар хол бол байгаа. Нэг хатар хол л аа. Бишээ бид нар ч тийм 1.5 бол байсан байсан. Аа тийм. Ангид авчихсан. Тэгээ би ч бүр төрүүлж дуучаа унтаж мунтаа сайлар байсан. Харин яаж тэр хүмүүст унтаад би бүр хараад заа заа. Нөө багш нар чи 11-ээс хойш жоохон ялгуу зэлгэд гэдэг юм шиг. Тэгсэн чи яаж тэр хүмүүст норж ирээ зүгээр унтчих тийм. Гэтэ ер нь нэг айхтар хүнд бол шалгалт болоо. Гэтэ чиний амьдрал бидний амьдрал тэрнээс илүү хүнд шалгалтууд байна. Сая нөө хилний шалгалтанд би орсон байхгүй юу? Мм. Олон улсын шалгалт гэдэг бол шал өрчсөн чи Монголын шалгалт бол өөр юу байв баг. Монголынх лээ. Олон улсынх бол олоо. Нэг тийм хүн болд юм байлаа. Гэтэ яг уу мэдээж эсдийн юм хэл том сугуул энэ төрөх юм чи мэдээж. За хүндлэх л хэрэгтэй л дээ. За бэлтгэл хэрэгтэй. Би чи нөө англи дээрээ гайх واخхой. Тэгээд англи өгч шууд унтцсан. Зүгт. Тэгээд яг англи тэгээд сайн л гарсан хэлээ. Тэгээ шээ. Аа баарт тэгээд сайн л гарсан хэлээ. Унтцсан ч сайн л гарсан хэлээ. Нэг тийм юм болсон. За. За. Тэмд ярмаар бас сэдв ч юм уу байна. Одоо ингээ хойлоо магаар чөлөөтэй бол тэр юус ингээ ярах сэдв бол واخхой. Хойлоо өмнө нь би бол асуулт бэлдэж нэнийгийн одоо продюсер баг маг нэнийлөө явуулаагүй. За юуч мэдгүй л өрөөд ирсэн байгаа тийм бол итгээрэй. Итгээрэй. А надаас надад нэг асуулт зэна. За. За. Чиний инстаграм нэр? Халуун маруж. Шууд шууд халуун маруж. Яа халуун маруж гэж өгсөн. Тэр чинь юу штэ? Ах бичижсэн дуунууд одоо би чинь би продакшнд орохоос өмнө хуваарэ тий зүгээр ингээд тоологоо бичээд тэгээд YouTube дээр дуу тавьдаг байсан байхгүй юу? Тэгээд тэр тавьдаг байсан дуунуудын цацдаг нэр нь халуун маруу чинь тэгээд бас нөгөө тэр нэг анх цацчихсан хитэн дуунуудынх нь lyrics дотн байдаг байхгүй юу? Аа тийм. Одоо л нэг санахгүй юу? Би яг санахгүй. За байж сануул яг дуулж өгье тэгээ. Оо за цааш дуулна байна. Яг brain freeze нэгэд гаццдаг гинэ за байж байгаарэ. Loading наивтай явж байна. Зөвлөг. Your internet connection is slow. Ингээд хахаар үр залхгүй тест. Вэ тийм. За санахаар л түүл явчихгүй дөө. За тэгээ. Би одоо шахаадчих яах вэ тийм ээ. За тийм ээ. Тэгээ нэг юу. За яв. Аа яв. Шууд шууд яв. Мартахас нэм. Нэг. Чимэний хайрын бүү чихэрлэг хайрыг боо чихвч зүгэд намайг дуулуулсан хайрын дуу чимэний хайрын бүү чихэрлэг хайрыг боо чихвч зүгэд намайг дуулуулсан хайрын дуу халуун маруу жин долоо жин юби мама энэ хитэй хайрын дуу намайг юм оруулж байна аа найс ингээд цааш явдаг одоо сайн санахгүй нүгнүүд юм ерөнхийдөө лайрикс дотор байдаг гэсэн үг байхгүй тэгээ продакшнда орохоос өмнө халуун маруужин гэдэг нэрээр нийл 3 4 ч дуу цацсан баг. Тийм. Продакшн дээр нэг гэдэг нэр хизээнээс гарч ирсэн тийм. Нээё. Нэнийгийн түүхийг нэг хуваалцаач. Түшайн клипэнд багаараа явжгаад. Аха. Зандаа цан газар ороод. Тэгээ гарч ирээд тэгээ миний нэрийг ингээд тогтоохгүйсэн аахгүй юу? За. Би дэгнэ гэж танилцуулаад дэгинэ гэгээд. Тэгээд дэгий гэж нэгийн нөрхөд би тэгэхээр Нэ гэдэг. Тэгээд ер нь тэндээс нэ гэх. Ер нь яг нэг дандаа тийм хүн болдог те. Харин нэг жоохон тохиолдлын юм л болоод идэв юм шиг. Тэгэхгүй юу? Наг од л гэдэг чинь тэгснэ. Маань хитэн найзууд ер нь алах хэснэр дандаа тодоо гэж дууддаг юм шиг. Тэгээ яагаад гэсэн тайлбарлах уу? Од лгийн мөртлөө тодоо гэдсэн. Нэг удаа би бүжиглдэг байхад яг сургалтанд бүртгүүлээд тэгэхэд миний нэрийг од лг гэсэн чи тод лг гэж бичээс та мангар удаа явцгаа те би бүр мэдээгүй. Тэгээ хүү болох наг тод лг гэж одцсон зэ. Тэгэл тод олцсон. Never said it more. Нэг алдаанаас уулзрал сквол бол энэ тийм юмнаас нэг нэм амир үсгэн тэ. Аа би яга чиний инстаграмын нэр асуусан бэхээр надад юу ахгүй. Ах Монголд KFC нэгдэж ахад аа. Ийм бишээ. Монголд лөө нэг газар би KFC ийцсэн юм аа. Өөр газар ч лөө. Тэгэхэд ингээд зарим нэр ингэж карамель асгаж өгдөг байхгүй юу? Тэгээд ингээд хүүтэн зармин дээр ингээд шууд хав халуун карамель орж ирээд халбагцсан чи тас халуун зармиг идэж байгаа байхгүй юу? Тэг хилээд үлсэн байхгүй юу? Тэгвэл чиний инстаграмын нэрийг харсан чи зүгээр өө инээрэд гин тэр санаанд ороод нэг тийм юм болчихсон. Халуун зармиг идэж байгаа халуун маруу чинь. Үгүй. Тэр нөгөө ийм утгатай юм л та. Халуун маруу чинь долоо чинь юби мама гэхээр юби мама нь би халуун маруу чинь гэхээр болохоор нөгөө байх боломжгүй юм ухааны юм. Тэгсэн чинь байж болдгүй л юм байна. Харин тийм болдгүй юм би батлаа. Тэгээ битцэл байна л та тэгээ. KFC дээр яг тэгдэг гэсэн юм. Карамель асханагаа.
тийм хэн болж ирсэн. За. Окей. Бас нэг асуулт байна. TK явчих юм гэсэн үг. Technical knockout. Brain freeze нөөний. Саадын гүйж ирсэн мэддэг юм бахаа. Чи угаасаа зарлал лу. Би зөндөө хэлсэн. За уучлаарай. Би fake fan байлаа. TK юу гэдэг нөө зөндөө хэлсэн дээ. Зөндөө. Тэгэд нөөний юу? Амир өвөрмөц клиптэй штэ. Амир өвөрмөц MV-тэй. Тэгээ сүүлийн Sugar Mama ч гэсэн нэлен кул клиптэйсэн штэ. Тэгээ танай асуулт ирэхэд клип хийх experience, клип хийх үйл явц ямархуу байсан бэ? Хүнд байсан уу? Ямархуу байдаг юм байна? Гэсэж байсан. Ерөөсөө хүнд бол биш. Тэгээ хүнд бол биш. Тэр энийг ингэ зүүхэд хэр байсан? Энд чи юу вэ? Тэр бол үнэхээр шууд түг ин яриа. За шууд яа. Би ингээ бодож байсан хөөхгүй. Одоо ингээ нөгөө TK O гэдэг чинь одоо нэг угаасаа л ийм флоктэй ингээд спичэж гарч ирэх гэж байгаа юм чинь ингээ гоё өөр байя гэж одоо би ингээ продакшн дээр продюсертэй хэлж байгаа. За одоо би ийм юм өмсмөр байна гэ. Миний санаачлаа болохгүй юу? Тэгээ ингээ цагаан лентэтэй тэгээ галзуу офц өмсөд ингээ дуулаа гэд миний санаачлаагаар тэгээ миний санаачлагыг дэмжиж ингээ цаашаа хийгээд явсан байхгүй юу? Найс. Тэгээд линзэ зүгээд нөгөө ингээ ямар ч харагдах боломжгүй юм. Манайтай л линз авцсан. Оо тийм. Тэгээ ингээ өдрүүгээ арай гэж чихэж хийгээд тэгээд юм харахгүй нулмаас гоожоо тийм нөгөө галзуугийн хувц чи угаасаа яг галзуугийн хувц аюулцсан. Аха. Тэгээ ингээ гараа ардаа хөлөөлээд би яг тэр үед нэг хальт гэрэл жоохон мэдрээл тэгээ ингээ маск бас зүтсэн байсан. Андарсан бол хамаас. Тэгээ тэрний цанаас ярахад бас жоохон хэцүү. Ер нь бол сонсчл байсан да. Найс. Ямар ч мэдрэхгүй байхгүй. Харах юм байхгүй ярих юм байхгүй. Сонсоод байгаа. Тэгээ зүгээр камер за энд байгаа шүү гэдээ тэгээл би за энэ л байгаа юм байна гэж бодоод. Яа мэдрэхгүй ба. Илээ чи ямар хитэн мэдрэх үтэл. Бидг юм аа. Найс тас. Тэгээ тэр бүр яг амар яг жинхэнэ ингээ хүлч мүлцэн байгаа юм. Аа. Тэг би тэр цэвэр миний санаа тэр нөө жоохон копи хийтер гээд. Харин тэгэж бодоогүй маа. Шууд хэлчихугаса. Одоо жоохон чөлөө дээр чам чи. Баахан комент нөр били аль шиг дугаар дээр байгаа даа юм уу л гэдэл. Тэг зүгээр. Яаж ч ногоо өстэйсэн. Харин тэнтэн нөө ю цагаан офцсон дээр хүсээ тодруулж харуулах гад тэгээд тэр өдрөө яг ямар өнгө ява гэж сонгохоо бодож тэгээд а тэр нэгээ түрхээд ингээ арилцчих байсан тий тэр амир ус гинтээд гэл юм байлээ л тэгсэн мэт тэгээ манайхаа шууд явж байгаа л вакса аваал тэгээл найс найс тэгээ үлдэн бол тасархаал байсан шүү дээ тэр дүрснөө бүр амир талхсан тэгээ нөгөө нэг ундаг дүрс трийг яаж битсэн бэ тэрүүгөө ингээд юу адиг Тэр угаасаа доор нь ингээд сандалтай байсан уу? Тийм, доор нь угаасаа сандалтай. Тэр яг ингээд ундаг төрсөө авч байгаа. Тэгээд чи ингээд дөрөнгөчөө ингээд салгаад салгалаарэ. Салганаарэ. Унаарэ гэд. 3 4 удаа аваад маргааш нь яг миний энэ хавийн бүх булчин ямар. Йоо, яг тэгдэв. Тэр зэгээрээ голраа. Би яг тийм зураг авахулж ирсэн. Ингээд хөөдөг тэгээд доотлын фотошопоо ингээд алга болгоно. Тэсч яг ингээд шууд дийц ингээд чангараа байгаа. Маргааш шиг бүр ингээд чийх юм байна. Харин тийм маргааш нөгөө тэр хоёр миний дөрөнгөч дөрүл амар өгдөл. Зүгээрээ гэл. Зүгээрээ үрдүн болсон гэсэн хаа. Явсан байх юм аа. Тэгээ анх клипээ цацгаасан өмнө үзсэн үү? Та яд багараас үзэж байгаа. Үгүй. Би ерөөсөө шууд үзэжтэйг хамт л үзэв. Ө тийм үү. Зүгээр шиг дээрээ шидэл гарцсан зүгээр. Би багийнхан даа маяг итгэдэг. Тэгээ юу ч тэгэхгүй. Продакшнераа ингэж ярьж жаад суугаад төлөвлөгөөгөө гаргаад яриад тэнгуү за одоо ийм планаа ингэж авнаа гэд бүдэр ерөө шууд яриад явчихдаг. Тэгэхээр айгүй амар нөгөө тэгэхээр миний сэтгэлд нийцгүй юм гарч ирэхгүй зүгээр яриад хийчихэж байгаа болохоор ааха айгүй амар бол явчих. Тэгээ гол нь зөвхөн чи л ингээд шаардаад байгаа чи директ хийхгүй ингээд уур хүмүүс туслацаа тамжаад байна. Тэг чин одоо энэ ерөнхийдөө бол продакшн гэхэр нэг тийм шаардсан маягаар би зүгээр нэг би 21 дээр ч гэсэн хэлчихсэн да нэг тийм гэр бүл маягаар ажилладаг гэх юм уу. Ярилцаад одоо тэгэл юу гэдэг нь тэгэл ав ахтуу гэдэг шиг л тэгэл явчихдаг л гэсэн. Тэгэхээр явж болох. Угаасаа тэгжээч яг багаараа ингэж нэгдэж нэг зүйлээр тэмүүлж ажиллах гоё үрдэн гарна шүү дээ угаасаа. Ахаа. Тэгээ гол нь ярилцаа. За, хоёулаа тэгвэл дахиад нэг fan question л оруулъя. За. Хамгийн сүүлд юунаас болон эсвэл хинээс амар хүчтэй emotional мэдрэмж авсан бэ? Хинээс болж үйлсэн бэ? Юунаас болж үйлсэн бэ? Цаа чинь яагаад ийм оров? Юу тохиолдов? Юу ямар? Гэтэ нэг охин битсэн байсан тэгэхээр би гээл шууд аваад битсэн хөөх. Тийм үү, тэр охин жоохон тэр охин тэр өдөр жоохон сайд байсан. Жоохон юм уу юм шиг үү. Тэгвэл шууд битсэж орсон нь ингээ яагаад ингээ ямарсаа тэгэхгүй. Хамгийн сүүл нэрээ яг юу тох болсон. Аа. Гэтэл хол хэлгээв үү? Хэлээ. Зүгээр л жоохон крашасаа олж юм аа.
Гэтэ би зүгээр зүнтэй. Хамгийн сонин нь охтуудад одоо нэг юм проблем байгаа гэж шиг эсвэл би л ингэ гэдэг юм уу би сайн мэдэхгүй байна. Тэр ингээ крашлчаад тэгээд ингээ хилдэггүй. Охтууд уу? Хүмүүс хилэхгүй шүү дээ. Хилдэв. Яг гэж хилдэв. Ингээ наа. Тэгээд ер нь ол хилдэггүй. Тэгээд бодоол хальт бодоол тэгээд угаасаа завгүй байдаг болохоор тэгээд сүүлийн 7 хоног амар завтай байлаа л да. Завтай байгаад ямар од байлаа л. Завгүй юм бол гэн бодохгүй дээ. Тийм зав. Нэр тоглоомчгүй завгүй. Нэр яг хилдэг л дээ угаасаа. За танаа краш яач юу? Аа краш уу? Манай краш яач юу? Хээ. Гэтэ манай краш наа краш л тийм мэддэг юм уу мэддэг юм уу? Зүр мэдээд хэрэггүй ах уу гэж. Чи гай дүрслэх үү? Үгүй. За чиний эсвэл бол ингээд одоо ideal type гэж ярьдэн штэ нэг тийм их үү дүр төрхтэй. Хүн крашлнаа гэсэн босоо байгаа штэ. Тэгээ тийм яг тийм тогтсон type бидэр бол байхгүй штэ. Зүр юу ядахгүй. Би хүний ингээд инээдг нь амар хардаг. Инээ яаж инээж ийн гэдэг нь амар хардаг. Тосоороо залж таа. Тэгээд ер нь бол юу бодож сэтгэж явдаг нь амар сонирхдаг. Тэрнээс бол тэгээд юу бодож санаж явдаг нь чухал. Тэрнээс нь гадаад үзэмж юм дээр чинь. Аа гадаад үзэмж энэ дээр ярих юм бол нэг юм хардаг. Яаж инээдэг вэ гэдэг нь хардаг. Хүний инээд бас чухал те. Хүний инээдүү инээмсэглэлөө. Инээх ч аль. За би яри заяа. Би ингээд эмхтөний юунд амьд үртэй. Үнтэй ингээд уулзаа сууштай. Тэр ингээд нэг юм асуудаг байхгүй. Чи яг юун сонирхолтой юу хийж ингээд гой мэдрэмж авдаг байга тэнгүүт ингээд хүний дуртай юм ингээд ярьдаг байхгүй. Тэгээд ингээд дуртай юм ярингууд цааш нь бүр ингээд цаанаасаа ингээд галнаасаа нүдэн гэрэлтэй дуртай юм ярьж байгаа л тэр ингээд гой амар сонирхолтой болчдаг. Тэгээд ингээд хийдэг юмдаа тэрэндээ ингээд хайртай үнэнчтэй шударгахан байх юм бол тэр нь амар таалагддаг. Чи тэгж боддог яг ингээд дотроо ингээд угаасаа нөгөө юм чаддаг хүмүүс чинь цаана өөр байдаг шүү дээ. Аха. Угаасаа юм аа ярахаа бүр өөр тийм. Бүр ялтчгүйр одоо шал өөр л гэдэм бай. Би одоо жишээ мэдхгүй юм аа ярах амар дургу. Тийм шүү дээ. Мэдхгүй юм аа тийм мэддэг юм шиг ярьдаг хүмүүс. Цохойгоо ярих. Яа тийм юм зэс нэг зү. Ер нь мэддэг дөө угаасаа тийм их хүн яриад байхаар. Жохо хизүүл байдаг хажууд. Хизүүл байдаг юм. Түдэй Монголд хизүүл бай. За TKO-ийн мьюзик гэж бүр үнэхээр баярлал хуссан. Үнэхээр баярлал хуссан. Баяр хүргэе. За эхлээ баяр хүргэе. Баярлалаа. За үнэхээр баярлал хусах тэр мэдрэмж ямар байсан бэ? Баярлал хусгаж юунаас айв? Нэг айсан ч юм нэг тийм мэдрэмж авчихсан. Ямар хөө мэдрэмж чам төрөө? Лоодинг. Амар сүртэй юм мэдрэв шүү. Тийм нэр амар баярлал явсан шүү. Чам тийг санагдаагүй юу? Миний бүзгэр 90 танд дэсэн хүн болох юм ярьчихсан. Тэм үү? Тий. Би гол нь өөрөө ингээд YouTube дээр шууд recommended гэж гараад ирсэн аахгүй. Тэгээд шууд үзэл оо ямар амар хүн бэ гэж бодож байсан аахгүй. Тэгэл чиний YouTube лөө яг тэр видеолоо оронгууд шууд reaction дээр гараад ирж байгаа юм чам. А reaction хийсэн юм баярлалаа. Ахи reaction дээр л тасраа. Тэр reaction энэ төр үзэхэд ямар вэ? Чиний music видеог үзэж байгаа хүмүүс. Үзсэн амар баярлалаа шүү дээ. Гэхдээ тэр үед би ер нь их амар тэр өдөр чинь юу вэ хин хоёр вандебогийн дуу тэгээд жаахын дуу ингээ гурлаа цацгдсан тийм нэг өдөр цацгдсан байхгүй би тэгээд ингээ гурлынгийн зэрэг үдчихсэн тэгээд амар ядраад исэн болохоор үдчихээ шууд унтцаа тэгээд нэг амар анзарахгүй явж явж байгаа тэгээд бас нөгөө жоохон завгүй байсан байхгүй тэгээд л явж явж байгаа л тэгээд манай багийнхын ингээ продакшнараа ярьж байгаа байхгүй тэгээд ингээ ер нь нилээ явж шүү гэхэн би зүгээр багийнхаа үднээс амар баярласан юм байна уу хийсэн уран бүтээл ингээ явах юм басна. Тэр ч амар олон хүний хөдөлмөртэй. Үгүй юм бэ тийм дээ. Орой тэгэл дуу их гээл шинийн 3 муурын цагт те. Аха. Тэг яваа гэдэг чинь сэтгэл штэ. Сэтгэл сэтгэл мчлээ. Монгол хүний сэтгэл аа. Монгол хүн гэдэг. Монгол хүн гэдэг. Заавал монголын дотоож ирэх лөө. Аа, айсан. Харин би бол дагаад ингээ чи баг нөө нэг юм реакшн хийж байна штэ одоо. Чиний мьюзик видео тэр хүн реакт хийж байгаа шүү дээ. Тэнгүүд баг. Тэр видеонд нахид чи реакт хийгээ. Тэр видео тэр амар кулэд шүү дээ. Тийм үү. Гэтэ угаасаа зүгээр айл зэний реакт хийсэн юм чи тэгэл болоо л доо. За. Чамд өөр нэг ярих сэдв ч юм уу байна уу? Энний талаар ярмаар юм гэж надаас хүсэх юм байна уу? Юугаа илэрхийлмээр вэ? Хайс цолог гэж. Би ч гэдэг тийм ярамаар энэ юм уу даа. Би чи чинь зөте чалчих чадна зөте чалчаад үйл гэсэн. Би одоо яг тултал чалчаад байгаа нэ хамгийн толцсон чалчаа нөө жоохон антис ажиллах юм уу?
А тий. Хүмүүс ингээд жоохон ингээд актив бос байгаад ингээд нөгөө Instagram дээр мессенжер тах. Би угаасаа нэг тийм сошиал мас ер нь анханасаа айгүй негатив байдаг гэсэхгүй юу? Нөгөө Facebook дээр ч юм уу альбаар Эльсагийн зургийг мөрөг тавьж байад. Instagram private бол үе юу вэ? Эльсагийн зургтай юм уу? Үгүй. За барьцаа. Надад Facebook-ийг хэлэхгүй байсан аахгүй юу? Үгүй Facebook дээр болохоор одоо байгаа л та. Гэтэл би яг ингээд нөгөө багийнхантайгаа холбоо юу мессенжер ашиглаж басна. Тим юм дээр амар ашигладаг. Тэрнээс бүр ингээд ухаж муха тэрэндээ бол. Аха. Ингээд. Айлглаа. Ер нь бол аюу антис зүг зүг. Anti social. Anti social club гэдэг шүү дээ. Anti social social club гэдэг. Аа тий, аха. Тий шүү дээ. Тэрийг хараад ямар кул юм бэ гэж бодож үлээ. Саний амар emotional аа ярьсан шүү дээ. Crush гэж ярьсан тий. Аа цэлэг гэж. За crush мөн ч юм уу дээ, биш ч юм уу дээ зүгээр хэл бодог болом шүү. Битж байгаа шүү дээ. Тийм үү сайн уу? Чи сэтгэлээ үгээ хэлгүй ба. Манай close up camera л үйлээ да. Гүй үгээ хэлгүй ба. Юу яаж юу хийж байна? Яг хийчих чинь яг авчих чинь шүү дээ. Яг гиндүүлчих чинь шүү дээ сая. Орилж орилаа. За, онцлоо. Жохон намба алдчихгүй юу? Өө би ярин тэгээ жоохон сая. Тэг би бүр үнээр 3 дугаар битсэн одоо бүр солиорч байна. Подкаст сонсч мосч яснаас ингэж ямар оролцож оролцож байгаа байхгүй. Гоё юу? Хэр мэдрэмж юм. Зүгээр л ингээл байдгал л энэ. Тэг зүгээр л сучтай үсээ. Тэг угаасаа гоё л ярьж шít. Дахин нэг юм яри зав. Юу? Чамд сайд хобби ч юм уу өөр юм оо сонирхол байдгүй юу? Дуу бичих, дуу одоо дуун дээр ажиллахаас илүүгээр дуу бичихээс илүүгээр. Аа. Оо, юун дээр хэлсэн шүү дээ. Бид нар нөгөө нэг яг подкастаа бичих гээд одоо зочдуудаа хайгаад ингээд холбогдчиход нинэтэй яг шууд холбогдгийг биш үү? Тэгсэхээ тэгээ холбогдсон чинь цаа чи скейтборд онцохыг хүсдэг гэж асахгүй. Гэтэ скейтборд үнэхээр энэ орчод усахгүй байхгүй. Тэгээ явчихгүй. Чи яга скейтборд ууны гэсэн. Гэхдээ зүгээр л би нөгөө юун дээр төшөө дээр нэг унж үзээд. А тий штэ. Тий тий. Зүгээр хальт яваад тий штэ. Зүгээр л би сонирхлоороо ингэж яваад тэгээ тэр нурцал та. Тэгээд тэр унж үзэж байгаа тэр нэг ерэн дэжиг юм байна гэж бодчихсан байхгүй. Тэгээд скейтбордноос гадна болохоор ном бичиж үзэхийг хүсдэг. Аа. Их тийм амар биш. Гэтэ жоохон нам суугаад тий жоохон насахад нэг хидчээ тийм хурж байгаа. Бүр яг өөр хотлогоноос ингээ гараад бичээд үү. Тий, ер нь хэд бол уран зохиол шиг. Тий, уран зохиол байна. Хүний өвчлөлийн талдаа ном унших дуртай болохоос бичдэг. Тэгээд удлаа амьрах дүрмжид бичдэг. Бичээд бичээд явах гэдэг тий. Тэгээд ямархуу төрлийн ном бичихсэн бол тэтгэвтэй юу нэг тиймэрхүү одоо нөгөө уншижсэн бол нөгөн болгол уншижсэн да. Хатгтай перегрэний Хүний толгоноос яаж тийм том цохол гардаг юм бэ? Тийм, тэр бол нөхөр сайко. Тэгээд бас хар цагаан гэж бас нэг найраглал байдгийн тийм юм. Ер нь тийм бол сайко тийм байтал. Twilight-ийн бүх номыг уншижсэн шүү дээ. Тийм үү? Аха, би одоо ямар ч завтай байсан, юу ч хийдэг байсан. Twilight-ийн бүх зурлыг уншсан. Тэгснээ Hunger Games бас нэг одолдог байсан шүү дээ. Hunger Games бас бүгдийг уншижсэн. Тэгээд нөгөө нэг Girl with the Dragon Tattoo л үү? Тийм. Тэрийг бас уншиж байгаа юм шивээс. Тэгээ лог ин шинэ тохон тий. Тэрийг бас уншсаа тэгээ залхуурай яг бас би ч бүхөө нацагтойш тэмдэг мэддэгтэй хөөе. Амар олон ном уншаад тэгээд ингээд тэмдэг шаардлага хандх юм бол тэмдэг дөхгүй. Тэр мэр надаа байна. Зөө. Shot flex дээр амар flex is no. Тэгээд одоо ерөөсөө ном унш тэмэл. Гэтэ чи яг ингээрэ заяа. Чи ном бичсэн штэ. Өөрөө уншаад ингээд audio book болохоо за тэгвэл амар сонирхолтой юм. Гэж би чам бизнесийн санаа хэлээ. За баярлаа. Хэрэгжүүлээрэй. Хичээ нэг жоохон хөшөрч байгаа. Жоохон хөшөрч байгаа. Хөшөрч байгаа ч гэж жоохон ухаан суугаа. За мэдгүй нэг тийрэй хэлцаа. За одоо ухаан суугаа юм. Одоо ухаан суугаагүй л байгаа хэлгээд бодлоо одоо. Чи гутлаа хаан савсан. Нэг гоё үздэг юм. Энд доктор Мартинс. Чи юу нэг ханаас өө энэ арай. Микрофон дээр хаан байна. Ингээ зэрэг зүйтэйсэн. Аа сай би зүгээр асуулт болоолч гутлаа ханаас авсан гэж. Аа. Ямар ч асуулт болохоор хүн магтаад эхэлдэг шүү дээ. Хөөх ямар гой цастай ханаас авсан ингэ нэг. Үгүй тийм үү би ярьдаг. Би тэгдэж шүү. Би хүнтэй ингээд бугасаа нэг тийм. Нэг хата цогтой биш юм байна те. Одоо юу хчилмэр юм те та. Ярьж байгаад нэг сэдвүүг болчтой шүү дээ те. Тэгэхээр нэг сэдвүү ухаж гаргаж ирвэл ирнэ те. Ухаж гаргаж ирэхгүй бол ухаж гаргаж ирэх. Ань би яг тэгдэмээ ярих юм бол ч одоо чинь эргэж юм таарж байгаа гой цагтай юм байна. Яг гой цагтай анда ханаас авсан гэв. Тэ өнөөдөр яриавч байгаа юм чи. Баг хэдэн мэрэж яриавч цай. Тэгсэн юу сонсох вэ?
Аа за за за. Уухан асуу. Амар гоё арга хэлж ирсэн шүү дээ. Сонсож байгаа юм шиг харж харж байна. Ямар ч магтаал биш зүгээр тий байжсна. Яг гоё цанцтай хаа завсаа. За энэ ойлсон юм уу сай дизайнераараа. Оо. Тэгээ хувийн дизайнер ажиллаж байгаа шал. Хувийн дизайнер сая сүулт нөгөө юун дээр клипэн дээр ажиллаж байгаа гэж хэлсэн. Бидний зурган дээр мэдээж. Гоё штэ энэ байгаа. Ваа. Чи багтаа ер нь ямар хөөхт байсан бэ? Багтаа яг ийм л байсан. Би яг ингэж төрсөн гэдэг. Би марк шууд ингэж л харсан. Цаа чи зүгээр ихийн хавлинаас гараад хавчгана тэрэггүй гэж чи барахгүй. За тэгсэн гэж шүү. Яа. За. Тэнд багтаа ямар хөөхт байсан чи? Багтаа зүгээр л тэгэл гэр сургууль гэл. Нэг тийм ангид дуугүй хөөхтөд байдаг шүү. Аха. Наагийн ингэж хийдэг байсан. Дуугүй хичээл хийдгүү юу? Практикараа нийлээдээ өгчтөд байдаг шүү. За тийм. Би ингээ зүгээр ингээ хараад жоохон ширүү хацтай байж магадгүй би. Аха. Ингээ хараад ингээ өнгөртөө тэгээ дараа нь ингээ юм яриа сунш тээ. Тэгэхээр чи над руу тэр үед муухан хараад идэв гэсэн чинь би тэрийг нь мэдчихгүй. Яг тэгдэгтэй. Тэр нь жоохон асуудалтай. Би ерөөсөө муухан хардгүй аахгүй юу. Зүгээр ингээ хараад өнгөрч байгаа нь тэгээ муухан харагдсан юм шиг санагдав. Тэгээ тэдэн ч гэсэн нэгэн хүн төлөж авах юм ч дуртай юм тээ. Тэгээ тэрийг хайх. Тэгээл анзаардгүй л байсан. Угаасаа нэг хом аав. Багын жоохон багын чигчтэй би чинь 9-9 8-аас харамт болоод шил зүүж эхэлсэн аахгүй. Гэтэ анх ерөөсөн харамт байгаа мэдгүй тийм л явдаг гэсэн. Тэгэхэд л баг муухан харж ийн гэдэг гэсэн шүү дээ. Үндэ улаан цахархгүй ингээд байгаа чинь хинч хинлөө ингээд цахархгүй их. Гэтэ уухийн бас тэ хов бодсон гайг болчихмоос тээ. Ер нь бол гайгүй. Гой манай одоо чи хобби мо байгаа яриа гой. Одоо чи ойтон болно шүү дээ. Түнгээ танаа уухи ойтон болох яг дээр юм. Дэрви ойд учраас галзуу байсан шүү дээ. Дэрви бичлэг. Би дэрви ойд байж үзэв шүү дээ. Окей. Ингээ дэрви мөстүсийн бичлэг үзэнгүүд 2004 оны ингээл 5 оны 3 дахь курс 2 дахь курс баг 3 мур курс жад нэгэн том өмс шүү дээ. Аха. Тэс чинь ингээл бүчлэг бүчлэг ингээл аим хөөрхөр видео ингээл яваад идэв. Нэг клуб клубын видео. Гэсэн чи одоо ерөөсөө тийм юм байхгүй. Бүгдээрээ ингээл яг хувийн юмнууда хийгээл ингээл баг л их цан гаргаал яваа. Их цаан чиш яг төвлөрсөн л байгаа. Ер нь бол илүү яг бодох юмтай хийдэг юмтай болцсон л их тэр. Тэгээ бодоод зүгээр дуугаар хараж байгаа юм манайх их цаан гэж ойлгоод байж магадгүй. За бас тийм бас үнэ. За уучлаарай. Би яг тэмдэг юм ярьчлаа тийм. Үгүй яг ч бас тийм ч хүмүүс байгаа хин ч хүмүүс байгаа. Би сэмтггүй. Сэмтггүй байна. Гэтэ оюутан насны хэр бол нэлээд амир найз хийх ёстой юм шиг санагдах ба. Би бас яг хүмүүлэгч яг тэгсэн. Яг ороод найзтай болно гоё оюутан үе гоё өнгөрөө гэж бодоод шууд клубт ороод тэгээл Нэгт болол ажил мэргэжлийгэл ивент энтер зохиодог. Аха. Тэгээ тэрэн дээр чи би нүг чаддаг юм зураг видео энтер ингээд хийж чаддаг. Аль хамаагүй минийг ял урлаг мөрлөг тараагаал амар сонирхолтойс шүү дээ. Гой найзт болол. Тэр нэм гой. Тийм болохоор гой найз хийгэрэй. Найзт болоорой. Би нөгөө ах юм хоёр мэргэжлийг сонгох гээд ямар бизнесийн удирдлага тэгээд сэтгэл зүйч гэдэг юм хоёр мэргэжил. Сэтгүүр ангаас ууш бодчихсон байхгүй юу? Аха. Тэгээ энэ хоёр алийг сонгох гэж бодож байгаа. Тэр үед чи угаасаа сэтгэл зүйч нэг юм хүмүүс сонсдог юм гэдэг байсан шүү дээ. Тэгэхээр за одоо бизнес удирдлага гэхээр ер нь ямар хүмүүс байдгийг гэж жоохон бодож байгаа. Нэг тэр хүмүүстэй л харьцдаг хүн байгаа шүү дээ. Тэгээ 10-аас эхлээд цагийн ажил хийж эхэлсэн байхгүй юу? 10 дугаар ингээс 10 дугаар ингээс 10 11 12 сайхан л жоохон хөндөрчөө завгүй болоод ер нь ингээ хараад хахаар одоо тэгэл ажил хийж байгаа хүмүүс маягтнууд айгүй бие татсан байдаг шүү дээ. Зүгээр ингээд уулзаад ярьж байгаа хүмүүсээс илүү цагийн ажил хийгээд ингээд хамт ажиллаж исэн хүмүүс ч юм уу арай илүү хүнтэй харьцаж сурсан. Би тэгээд яг саяхан 12-т за би юу нэг ингээд хүн амьтантай харьцдаг юм мэрэгчлэг хүн бол биш юм байна. Бахан сурталчилгааны ажил хийж мэж одоо нэг юу гэдэг цагийн ажил амтлага амтлага юм хийж хийж явж байснаа тэг ойлгож байгаа байхгүй. Тэгэхээр бас тэрийг мэдхгүй ингээд шууд бизнес удирдлага хөөрөөд орсон юм байна. Бас жоох хэцүүлсэн гэж бодсон. Зөв их зөв алхам хийсэн байна. Би бас би чинь бас зургийн тэр дараа шууд яг хөө сонирхол маань амар хурдан баг орлогын одоо өсөрлцөхгүй. Аа. Бараг сайж чадаагүй байхад ингээд шууд зураг орж ирээд ажил орж ирээд ингээд мөнгө төр болоод бодоод эхэлсэн. Тэгэхэд ингээд өмнө жилийн за 2 жилийн өмн юм уу? Ер нь бол амар хурдан залхсан шít би. Шууд ингээд миний хобби зүгээр ингээд ажил болцсоохгүй. Аа. Тэгээ миний хобби гэсэн одоо сэтгэлийг халаад байгаа хөө би. Ажил хийгээд ийн гэсэн сэтгэлээр хүлээж аваад одоо бүсүлдэ. Тэгэл би бүр яг окей шал хэрэггүй юм болч та сайжиж чаддаг байх чи ажил орж ирээд сайжиж чаддаг байх чи ингээ юмчлээ гэж тийм их юм болж ирсэн. Жаг сайд энэ. Хантин. Тэгээд бас
Одоо ингээд дайснаас аваад ингээд явхлаар дандаа үеийнхэн биш өөрөөсөө том хүмүүстэй харьцдаг. Өөрөхөө одоо байгууллагууд надад ажил өглөөх юм мэдэн штеп чинь цахирал маркетер гэх том хүмүүстэй нулцсан штеп. Тэнгүүд тэдний байгаа хандлагыг хараад бас нилийн голсон. Өөрөө голд нэг юм жоохон эвгүй хандлагатай хүмүүсийг ин ажиглалтдаг болчтой юм лээ. Тэгэл үеийнхэн хүмүүстэй ажиллах байхаар үеэсээ нэг юм холдоо нагаа. Тийм штеп. Одоо чи ер нь бол за үнэн хэлээд асууч байв. Одоо ингэ гэсэн. Чи ингээд дуулаад эхэлчихэж байгаа штеп. Тэгэхээр одоо тэгж бодож ийнө дотроосоо нэг багасаа ч юм уу. Одоо ингээд шууд ялагдчих юм. Одоо карантин мэрэнтий ингээд амар орлого болоод байгаа юм бол байхгүй л юм. Нэг зэр хоббигоор бол ер нь бол одоо бол яг хоббигоор л байна тийм. Аха. Тэгээд бас миний үеийн ч юм уу ингээд амар ажилтай хөвгдөв байх байхгүй. Тэд нар бол ингээд яг ингээд багасаа шууд ингээд бизнес юм хийгээ явчихлаа ингээд ерөөсөө бага насны юм алдчихлаа гэдэг. Ерөөсөө наснасандаа байхгүй болохоор надад ямарч дурсамж алга гэдэг тийм их юм ярьдаг. 10-11-тэ бас нэг жоохон дурсамжтай байх хэрэгтэй л гэсэн байхгүй ч удаа шүү дээ. Би зүгээр тэр ажилгээж амар завгүй. Аха. Өглөө хичээлдээ явчихлаа тараа шууд цагийнхаа ажил руу яввал тэгэл орой тараал орж иргэл. Тэгэл нөгөө өрхтэй нэг юу ч идэнтэй хэлсэн гэл татагдал. Үнэн нөө нэг харамсан гэдэг чинь амар хөвгөн шүү. Бас нэг амар харамсаагүй. Тэгэл яа дэ ха тедрээ зүгээр сууж явах хажууд нь хаслал ээ. Намайг дагдаг хүмүүс одоо чамд ч гэсэн яг дагдаг хүмүүс яг ер нь л яг адилхан шүү дээ. Одоо чинь яг нэг үеийнхэн байгаа даахгүй манай хачаа. Тэгээд надлуу хамгийн их бичдэг асуулт нь юу гэхээр сэтгэлээр унсан үедээ юу хийдэг вэ? Depression болон эм орох үед яг яаж өөрийгөө алж гарах вэ? Өөрийгөө яаж сэргийлэх гэж амар бол асуудаг байхгүй. Хэр эм овэ? Эмрэмо. Why эмрэмо? Зүгээр л тэгэл ям арах үедээ жоохон зав гараад ирэхээр ямарх гот юм аа. Зүгээр ям арах гот байвал өөрөө жоохон завгүй байлаа. Ягаад ям ороод байгаа шалтгаанаа жоохон оолж мэд. Ям ороод байгаа шалтгаан нь одоо өөрөөс нь хамаарлахгүй байдэн шүү дээ. Тим үед одоо нэг жоохон гадагшлуулах хэрэгтэй. Тэг чи би болохоор зүгээр ингээд сайд дуу чичдэг хгүй. Сайд дуунад биччихдэг. Одоо тийм нэг зураг зурдаг ч юм уу эсвэл нэг тиймэрхүү гадагшлуулах аргал болох хэрэгтэй тий. Гэхдээ тэр нь зөв байх хэвээр. Депрешн дорнготой шүү дээ. Шаудж маадаа тэр ч юм уу хаахгүй. Аа тий. Гэтэ хийдэг зүйлтэй өөрийгөө олох хэрэгтэй л дээ тий. Тий одоо депрешн дорнготой яа тий гадаа гараад алхахдаг ч юм уу. Би бол борон талхаж болох амар тал. Йоо би ч гэсэн. Дургүй юм баг байхгүй байх уу? Би ийм уцны нүний долоогийн юм чихвчтэй гэсэн хгүй. Борон талхаа тог цохолоод хүнгийн алдчихлээ. Тэгсэн дээс Тэр бүр ахчихээ. Ганц ч удаа биш бүр хийдгээд тоглож цохолж. Шууд чиглүү тоггүйгээ наага. Тэнгүүд нэг хичээл за жоохон байж буцаагаа зөөгөө. Тэгээд яг л тоглож цохолсон. Тэр их дээр үүдээ. Дээр үйд ч гэжтэй. Жилийн өмнө л жил хоёр жил. Би бас нэг жоохон унах гад ирэхээр нэлийн амир дуу сонсдог. Амир чангалж дуу сонсдог. Тийм үү? Чи тэгдэг үү? Миний хөпөө угаасаа л чангалж. Би ихтэй гэрте тэгж агсан тавьж чадахгүй л дээ. Чихвчээрэл чангалж байгаа юм л да хөөх юм бинь. Тэгээд амир дуу сонсоод гэтэ надаа нэг ийм амарх уу яд юм мэдгүй ингээд хитрхиих амар хаппи үедээ ямар амарх гэдэг хансан мэдрэмж авдаг гэсэн үг юм уу? Үгүй хансан бишээ, тэр баяртай байгаа мэдрэмж амар хадгалж авахыг хүсдэг хөөхгүй. Тэгэд ингээд хүмүүсээ ингээд одоо надад ирж байгаа хайр ч юм уу дуур бодглол ингээд амар хайр үрдэг. Гэтэ тэр нь эмо бишээ, юу гэх юм бэ? Их тийм найз найзтайгаа амар гой цаг өнгөрөөч л одоо ингээд энэ ингээд үрдэждэг ч болосоо гэж боддог ч юм. Тэгэд амар юм бодоо шууд шуудчихдаг. Сэний тий зүгээр тэр цаг enjoy хийхгүй. Enjoy хийдэг л тий зүгээр. Enjoy хийнгээ ёо. Аха. Enjoy хийнгээ ёо. Аха. Enjoy хийнгээ ингээд нэг хараа сууд нь шүү дээ. Аа. Яа ч жоохон нас явсан. Бодлоо. За би өгшөө өгшөө. Гэхдээ хаяада нэрээ толомч за энэ нэр гоё байна да гэж боддгоо байдаг тий. Тэр нэр гоё. Тий зүгээр хүн болох. Тий бараг л нөгөө одоо тэр урд болж байгаа мөчийг бараг сломо үд чараад байгаа юм ш. Screen record нь хийсэн ээ. Бичиж аваа хадгалж байгаа л барыг тэгээд drive mail руугаа хаардлага байгаа хадгалчмаар л үүдээ. За, одоо нэг гоё юм ярина заяо. За. Манай YouTube podcast-ийн cover дээр өөрийгөө Shigo-гоор зурсан байгаа. Shigo. Тий, Kim Possible гэх кино. Kim Possible гээд хитэн оны анимашн бэ. Идэггүй шүү дээ. Бисээ шахаад тахтай шүү дээ. Жохон. Дээр үеих шүү дээ. Нийллэн дээр үеих. Чи үздэг байсан уу? Би нэг айхтар үздэг байсан. Би айхтар үздэж байгаа үгүй зүгээр ганц 2 3 4 5 ингээд. Ганц 2 3 4 бүтэн си즌. Үзээ тэгээд би шигээ оо ямар гоё дүр вэ гэж бодож байгаа юм. Нэг гүйлтэй. Тий.
Тэр нөө ингэ сайн талын сулхан дүр байснаас муу талын кул штэ. Яг гэхдээ ер нь evil дүрнүүд амар кул эдэн штэ. Нөө нэг аватарын юу гэдэг чи Зукогийн ихч нь нөө нэг цахилгаантай. Ингээл гаргаад үз. Йоо тэр мэрэ култэй. Нэг тэгээ за өөрийгөө шигээгээр мэдэрдэг үү? Ягаад гэж зурвалсан юм? Зүгээр амар дуртаалт ирэл үү? Зүгэл таалагддаг болохоор л ер нь бол тэг нэх их юм юм яа. Шиг болохоор надад ингэж санагддаг байхгүй нөө. Imagination дээр биш. Аха. Зүгээр бодит байгаа байдлын ингээд шууд хилцдэг. Тэр нь баг муу талын баатар болгоод байгаа юм шиг харагддаг. Аха. Өөөсөө анхнаасаа л ер нь тэгж боддог байсан юм даа. Ингээд шууд хилцэн баг муулчихж байгаа мó гэж боддог байсан шүү дээ багтаа. Тэгэхээр ер нь тийм их болол. Зөө. Гэтэ кул дөрөө. Тэг би бүр ойлаа наа тий. Хойлоо ингэ чат гэсэн юм жинээ. Би нэг за юугаар зурлах вэ? Манай иллюстратор зурнаа гэсэн. Шүү зурвал. Йоо, yes. Аяа сонглоо гэнэ. Багаал ёо, yes гэхэр би зүгээр ингэж сууж байгаа бичсэн баг. Ёо. Аа, үгүй. Яг гой дүр сольт. Яг гой дүрээ сонгосон байна. Яг өөрийгөө сонгочлаа гэнэ. Ёо, yes. Би үгүй. Би яа нэг тэгтэгтэй ингэж таа. Ха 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 ха. Би ихтэй найз отойгоо чадлж мадлж байхтай бас үгүй шүү дээ. Бүр яг ингэ хайр нэг. Хайр тий. Яг тэгтэгтэй. Гэтэ хүмүүсийн нэр тэгж хэлээ. Яг манай найзууд тэгж хүлээж авдаггүй би ингээд наадталт амар инегээд байдаг манай найзуудаараа группт үгүй тийм үү амар сэний манай ингээд найзууд энэ бүгдээрээ группт тэрнээр сэлэрэл цааш тийм үү зур хав чатаралж чадлаа тэр за одоо исто хамгийн гоё юм бич за юу юм шиг байна цаагаараа сюрприз юм шиг байж та гэж явахыг бодход одоо Би одоо юм юм даа муу. За, мэдгүй зэрлээ. Зориг гэжтэй байж тэгээд. За, явсаа. За, миний үгээр бид яваарай. Йоо, ингэ. За, би ч энэ дээр юу? А, YouTube brand шин дуугархгүй. Тэгээд энэ нь хамгийн гоё юм гэдэг. 3 сарын турш шүү дээ. Facebook, Instagram болт л үгтэй дата өгнө. Чи зүгээр хязгаарга ашиглаж болно. Тэгснэ. За. Тэгснэ. Эхний 3 сар сар болгоо 5 ГБ дата өгдөгхгүй. Тэгээ нийлээ 15 ГБ дата чинь бэлгэлдэг баа. Ийм гоё дугаарыг өгч байна. Баярлаа. За баярлаа. Баярлаа. Тэгээ Монголд. Тэгээ энэ алтай манай YouTube-ийн аим гоё дизайнтай стикерүүд. За баярлаа. Наагаар явцсан дэр наагаар. Тэгээ энд чиний сайзын таарсан баха YouTube-ийн дизайнтай толгой. За. За баярлаа. За баярлаа. Тэгээ энэ надад амар таалагч. Ер нь зочин болгох нь амар таалагч. Энийг аа. Тэ мэдээ гоё юм. Энийг мэднэ үстэй. Мэдэн штэ. Мэдэн штэ. Мэдгүй юм шээ. Үгүй. Энийг хамт хийчих ингээд. Тэгээд аа тэгээ за. You энэ нөө нэг you will never be offline гэвчихсэн. Чи хэзээ ч офлайн болохгүй. Тийм ээ. За. За. Баярлаа. Баярлаа. За энэ сайхан сууж байгаа тэгээд дуусгах байгаа. Жигтэй сая цаг зүтсэн шүү. Миний өөний хэлдгээр яасан гоо цагтай хаан сасан гэнэ. Энэ нэмэхс. Эмэхс. Нэмэг юм бэлэг үү? Тийм ээ. Эмээ өөрөөхөө цагийг бэлгэсэн байхгүй. Тийм үү. Тийм бэлэг нь гоё идэхтэй. Аха. Хэвээ гоё. Тэгээд тарахгүй болгоор ингээд цоолж байгаа зүтсэн. Зүгээр манаалтай зүгээр зүтсэн байхгүй. Тийм тийм зүгээр зүгээр хайртай юмнууд юм л юм даа. Гэтэ чам тийм өөр юм хайртай нэг тийм та гой зүйлөд хийх гэдэг. Зөндөө хаа. Цоглуулаад хадгалаад те. Цогл оо тийм. Цоглуулах нь цааш юм. Би бас нэр нэг цоглуулдаг гэсэн чинь ингээд кино театрт кино үзээд тэгээд ингээд киноныхаа талбар ингээд цоглуулдаг гэсэн аахгүй. Тэгээд цоглуулаад ингээд хайлцсан нэгээ амар талбар ингээд хийчихдэг за. Тэгээл хитэн жилийн дараа ингээд харсан чинь нөө нэг бих нь ингээд уусан алга болчихсон юм биш ч нөө том тогтдөг бих биш. Оо. Тэгээд ингээд гарсан чи баага цагаа засаад гараад ирчих шиг ёо. Жохон сайд энэ тийм. Ингээд хийснэ вакуум л маа бол. Харин тийгэл байсан юм шиг байна. За за манай ингээд подкастэд ярьж оролцсон байлаа. Одоо ингээд дуусгаа зэ. Одоо ингээд баз. Гэтэ нэг базаад чи нэг юм ярих уу? Энэ подкастыг сонсон хүн энийг энэ талаар юу мэдэж ойлгож аав уу? Яцалаг гэж. Ёо. Чин цаа чин краштай. Цаа чин амир юм аа. Ингээд ингээд краш баг муу юм уу би зэ мэдхгүй байна нэр үнэхээр мэдхгүй байна за
жоон гацгаад байна уу юу? Харин тэ одоо жоон тээ. Пуа. Тэ жоон гац бас болгоч аа юу. Тэг тэг чи би одоо үгүй үгүй дуугаа болох юм уу хайсан. Үгүй бидний яваа. Тэгээд аюул чадгаараа л ярихыг хичээлээ баярлаа. Маа подкаст нэрж оролцсон нь хэрэг баярлаа. Үсэн баярлаа. Зүгээрээ. За шууд дуусах уу? За дуусах. 1 2 3 гэж баяртай гэж. Үгүй юу. Тийм амар YouTube-ийн контент ч гэсэн. YouTube-ийн контент л таа. Одоо би жоохон ингэ дуусгангууд тэг чи заваачтай гэж дууссан. За тэг. За. За ингээ манай YouTube podcast-ийн season 1-ийн 3 дугаар дугаарын төчин байсан. Нинээд үнэхээр баярлаа. Тэгээд энэ дугаар маань ингээд өндөрлж байна. Уу. За баяртай. За баяртай. Баяртай. Өө би чи энийг мэлчээ. Дараагийн дугаар буюу сүүлийн дугаарын төчин маань тодорхой болцсохгүй. Аха. Тэгээд дараагийн дугаарт Нямка гэдэг үнэхээр тасархаа ингээ cover дуучин хийдэг их ч орж оролцох ёстой. Аха. Тийм. Тэгээд дараагийн дугаараар уулзъя. Баяртай. Чамд ийм гардаг сайн энэ төр байгаа юм. Байхгүй. Байхгүй.